Арим төргийн үзэгчдээ Монголын мэдээ сууг сая үр хөтөлбөрийнхөө 5 гарагийн дугаарыг эхэлж байна. Өнөөдрийн хөтөлбөрөөр Улсын хурл үндсэн хуулийн цэцгийн дүгнэлттэй холбогдуулаад зарим хуульд өөрчлөлт орууллаа. Хүүхдүүдийн дунд амны хөндийн өвчлөл их байна. Дулааны аргаар боловсруулсан махны экспорт эхэллээ. Баруун аймагуудад өвөлжилт хүндрэх эрсдэл үүссэн байна. Бидгээр удаад бусад мэдээллийг үзүүлэх болно. Улсын хурал үндсэн хуулийн цэцгийн их судлын хуралдааны дүгнэлтээс хамаарч үүссэн нөхцөл байдлыг холбогдуулаад зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулад байна. Одоо төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдааны мэдээллийг хүргэе. Яг зөвхөн одоо Улсын хурал үндсэн хуулийн цэцгийн их судлын хуралдааны дүгнэлтээс хамаарч үүссэн нөхцөл байдлыг холбогдуулан Улсын хурлын чуулганы дэгийн тухай хууль, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль болон үндсэн хуулийн цэцгийн холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах нь зөв гэж улсын хурлын ажлын хэсгийн гишүүд үзэж хуулийн төслүүдийг боловсруулсан байна. За тухайн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага бий эсэх талаар улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдааны үеэр яригдлаа. Үндсэн хуулийн цэцгийн тухай хуулинд яагаад өөрчлөлт оруулах гэж Монгол улсын үндсэн хуулийн цэц өөрийнхөө хууль дээдлэх зарчмын хүрээнд шийдвэр гаргасан. Бид нар яг цэцгийн гаргасан шийдвэрийг яаж зөв хэрэгжүүлэх үл гэж энэ хуулиудыг өргөмөрч. Түүнээс цэцгийн гаргасан шийдвэрийг буруу зөв гэж хэлэх одоо асуудлыг огт яриагүй. Ярих ч ёсгүй гэж бодож байгаа. Цэц өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хуулийнхаа хүрээнд өөрийнхөө эрхийн дагуу эцсийн шийдвэрээ тогтоол хэлбэрээр гаргасан. За үндсэн хуулийн цэцгийн их судлын хуралдааны дүгнэлтээр бол эргэн сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албыг хавсран хашиж болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн заалт нь үндсэн хуулийн суур үзэл баримтлалтаа харшилсан гэж үндсэн хуулийн цэц үзэж дүгнэлтээ гаргасан. За цэцгийн их судлын хуралдааны дүгнэлт гарсан тул үндсэн хуулийн тухайн заалт хүчингү болсон. Тиймээс цэцгийн дүгнэлтийг хэрэгжүүлэх шаардлага үүссэн гэсэн дайлбарыг улсын хурлын ажлын хэсгийн гишүүд өгч байгаа юм. За улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны зарим гишүүний хувьд үндсэн хуулийн цэцгийн дүгнэлттэй холбогдуулан Улсын хурлын гишүүн сайдын албыг хавсран хашиж болох боломжийг нэмэгдүүлэх, гишүүдийн тоог нэмэх, сонгуулийн тогтолцоог өөрчлөх асуудлыг цогцоор нь шийдвэрлэх шаардлагатай эсэх талаар хөндлөө. Олон улсын жишг энэ зөв зарчмаа даагад эрх мэдлийн хяналт тэнцлийг хангах үүднээс цаашаага давхар дээлээ асуудлыг шийдэхээс өмнө шийдэхдээ их хурлын гишүүдийн тоог өсгөх нь зүйтэй гэдгийг харин үндсэн хуулийн цэц зөв шийдвэр гаргасан шүү. Үндсэн хууль нь үндсэн хууль зөрчсөд байна гэсэн шийдвэр гаргачихад байхад бид нар гаргасан шийдвэрийн л биелүүлэх үүрэгтэйгээд гүлийгөөд байх юм бол энэ 76 гишүүн байгаад яах вэ? Сонгуул яваад яах вэ? Үндсэн хуулийн цэц парламентын одоо гаргаж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хяналт тавих эрхтэй өрхгүй юу гэвэл Юу нэг ихтэй юм байна гэсэн дүгэлтийг би бол одоогоор энэ дээр ургуулж хөдөлсөн талаас аяах гэдэг. Одоо аль нэг талд улс төрийн үр дагаврын тооцохгүйгээр онлайн цэвэр үүднээс нь одоо хандах юм бол энэ идэхэд тулсын жишээ байгаа. Миний хувьд бол би одоо юу гэж ойлгож байна вэ гэхээр үндсэн хуулийн энэ дүгнэлтийг үндсэн хуулийн санал байна. Цэцгийн санал байна гэж би ойлгож байгаа. Цэц үндсэн хууль чинь ийм зөрчилтэй байна шүү. Энийг засаач гэдэг санал ирүүлжээ. Тэгэхээр бид нар энийг засах ёстой. Улсын хурлын ажлын хэсгийн боловсруулсан холбогдох хуулиудын төслөөр бол цаашид үндсэн хуулийн цэц үндсэн хууль болон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн агуулгыг хянаж үзэхийг хориглох зохицуулт хийх саналыг гаргаад байгаа юм. За тэгвэл улсын хурал холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулснаар үндсэн хуулийн цэцгийн их судлын хуралдааны дүгнэлтийг эргэцүүн ямар нэгэн зөрчил маргаангүйгээр хэрэгжүүлэх боломж бүрдэх юм. Цаашдаа үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн суурь бүтэц агуулгатай холбогдох асуудлыг хянаж үздэггүй байх хуулийн зохицуулалттай болох юм. Мөн үндсэн хуулийн хүчингү болсон заалтыг хасах шаардлага үүснэ гэж улсын хурлын ажлын хэсгийн гишүүд тайлбарлаж байна. Засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албыг хавсран хашиж болох үндсэн хуулийн заалттай холбогдуулан иргэдийн гаргасан гомдлыг үндсэн хуулийн цэц дунд суудлын хуралдаанаараа хилцээгүй за зөвхөн их суудлын хуралдаанаараа хилцэж дүгнэлт гаргасан хууль зөрчсөн эсэх асуудлаар улсын хурлын зарим гишүүн байр суурийн зөрүүтэй байна. За цэцийн дүгнэлтээс хамаарч эргэцүү хүрээнд үүссэн нөхцөл байдлыг хэрхэн зохицуулах шаардлагатай талаар улсын хурлын гишүүд байр суурийг илэрхийллээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ганцхан давхар дээлэр хийгээл хаах гэж байна. Нөгөө бид нарын явсан сонгуулийн тогтолцоогоо ярихгүй юм байна.
гэдэг ийм одоо болгоомжил үүсэт байгаа цогцоор нь шийдэх ёстой гэдгийг ярьсан учраас би энэ хуульд бол одоо гаруусах зурхгүй би нэрээ татна гэд орсон байгаа. Энэ өөрө процессын алдаа гарц. Дунд суулын хуралдаа хийгээгүй. Маргаан одоо үүсээд анхныхаа шат дараал хилцүүлгээр яваагүй. Үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 3-т байгаа байхгүй юу? Улсын хурал тэр дунд суулын юм одоо анхан шатныхын дүгнэлтийг хүлэн зөвшөөрөгөө бол үндсэн хуулийн цэц дахин хянан үзэж ицсэн шийдвэр. Ийм процесс болоогүй үстэ. Их хурлаар энэ асуудал орж ирээгүй. Энийг их хурал хүлэн зөвшөөрөгөө асуудал гаргаагүй. Байхад эцсийн шийдвэр гаргасан асуудал өөрөө зөвсөж байгаа юм. Эцсийн тайлбарлагтаа үндсэн хуулийн асуудлыг ялангуяа энэ суур зарчимтайгаа зөрчилдсөн гэж байгаа энэ заалттыг бол их суудлаараа хилцэх нь би зүйтэй гэж үзсэн юм аа гэж. Тийм агуулгаар явчих. Тэрнийх нь өмнөөс өдөө харин тийм эдгээр одоо дунд суудлаараа хилцэх ёстой, их суудлаараа хилцэх ёстой. Өөрсдийн тогтоосон хурлынх нь дэгэр тийм явчихдаг. Ер нь бол цаашид ийм гарахгүй байхын тулд үндсэн хуульд хизээш та нар дүгнэлт гарахгүй шүү. Бусад хууль тогтоомжтой бол та нар юм ярина биз. Гэсэн ийм агуулгын цэцгийн хоёр заалт орж байгаа. Хэрвээ цэцэг ярихгүй гэвэл ингээд шаардлага нэг хаа та нар тэртээ дөрвөө 62 хүнтэй үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах босгоч нь бол 4-3 буюу 57-оос тийш. Та нар ийм заваа юм хийхгүйгээр зөвхөн үндсэн хуульд өөрчлөлт оруулчихлаа. Тэгээд бид нар ингээд жоом алах гээд байшингаа шатааж эвдээ сүйтгэдэг юм гэж хэлдэг шүү дээ. Ингэхгүйгээр юм аа хийлдэ. Бас үнэхээр өөр гарц олдохгүй бол хийх боломж байна шүү дээ. Тэр Монгол улсын одоо үндсэн хуулийн 64-ийн 1 дээр бол үндсэн хуулийн цэцгийн онцгой бүрийн эрхийг хуульчилсан байгаа. Энэ үндсэн хуулийн бэлтгэл дээд хяналт тавих, за түүний заалтыг зөрчсөн тухайн дүгнэлт гаргах, маргааны хянан шийдвэрлэх бүрэн эрхийг үндсэн хуулийг одоо чандан сахиулах баталгаа мөн гэж бүрийн эрх олгосон. За энэ хүрээнд гаргасан шийдвэрийг бол улсын хурал бол хүлээж авч энэ хүрээнд одоо холбогдох заалтуудыг гаргах нь зүйтэй. За улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдээ олонхын саналаар улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль болон дагалдах хуулиудын нэмэлт өөрчлөлтийн төслүүдийг анхны хэлцүүлгээр нь батлаад байна. За цаашид үндсэн хуулийн цэцгийн их суудлын хуралдааны дүгнэлтийн дагуу улсын хурал үндсэн хуулийн хүчингүй болсон холбогдох заалтыг хасах шаардлага үүснэ гэж улсын хурлын ажлын хэсгийн гишүүд тайлбарлаж байна. Өнөөдөр Монгол улсын гадаад харилцааны яам Америк нэгдсэн улсын төрийн департамент хоорондын зөвлөлтөх уулзалт боллоо. Энэ удаагийн 15 дахь зөвлөлтөх уулзалт хоёр улс хооронд дипломат харилцаа тогтоосны 35 жилийн ой хүрээнд болж байгаагаараа онцлог юм. Анх тухаар стратегийн яриа хэлэлцээр улс төр, худалдаа, эдийн засаг зэрэг асуудалд Америк нэгдсэн улсаас Монгол улсад зөвлөж байгаа тусламж зэрэг сэдвийн хүрээнд хэлэлцсэн байна. Энэ удаагийн зөвлөлтөх уулзалтаар дөрвөн сэдвийн хүрээнд талууд харилцан санал солилцсон. За тодруулах юм бол хоёр улсын хооронд шууд нислэгтэй болох агаарын тээврийн хилцээр байгуулах Монгол улсын засгийн газар Америк нэгдсэн улсын мянганы сорилтын сангийн корпорацтай хамтран хэрэгжүүлж байгаа 462 сая Америк долларын төсөл зэрэг томоохон төсөл ажлуудын хэрэгжилтэд цаашид анхаарна ажиллана гэлээ. Сар тахлын хүнд цаг үеийг даван туулахад хоёр улсын хамтын ажиллагаа өргөжиж байна. Тухайн улс орны эдийн засгийг сэргээхэд олон хүчин зүйлс нөлөөлдгөө. Тухайлх юм бол Америк нэгдсэн улсын хөгжлийн агентлаг, хөгжлийн санхүүгийн корпорац зэрэг төсөл хөтөлбөрүүд нь цар тахлын дараах Монголын эдийн засгийг сэргээхэд чухал ач холбогдолтой юм а. Тиймээс энэ мэт хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн хөрөнгө оруулалтын орчинг сайжруулах нь чухал юм. Цаашдаа бидний хамтын ажиллагаа илүү өргөжиж, ажил хэрэг болно гэдэгт итгэлтэй байна. Дулааны аргаар боловсруулсан махны экспортыг өнөөдрөөс эхлүүллээ. Энэ жил хүнсний ногооны үйлдвэрлэл өмнөх оныхоос 10 гаруй хувиар өсгөхөр байна гэж өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар салбарын сайт танилцууллаа. Харин хөгжлийн банкны чанаргүй зээлийн эргэн төлөлд 7-8 дугаар сард удаашч ирсэн учраас эргэн төлөлтийг эрчимжүүлэхэд анхаарч ажиллах шаардлагатай байгааг сангийн сайт мэдээллээ. Бид энэ жил Улаанбуудад хүнсний хэрэгцээгээ 100%, хүнсний ногооны 70% дотоодосоо хангах боломжтой гэж тооцоолж байна. Энэ жил тарилмын болц харцсангүй жигд урд жилүүдээс 5-7 орчим хоногийн өмнө ургац хураалт эхлэхээр байгаа тул хураан авах ургацын хэмжээ чанарт эргээр нөлөөлнө гэж үзэж байна. Энэ жил мөн шинэ ургацын ногоог иргэдэд хямд үнээр нийлүүлэх хүрээнд 31 томоохон байршилд хүнсний ногооны өргөтгсөн худалдааг явуулна. Харин махны экспортын хувьд нийт 16 аж ахуй нэгч 9,000 тонн мах экспортлохоор төлөвлөжээ. Бид хүнсний ногооны тариалтыг 10 орчим хувиар нэмэгдүүлж чадлаа. Нийлүүлэлтийн зах зээлийн хувьд нийлүүлэлтэд дагаад
үн буурах юм төлөв байдал бол одоо 8 сард ажиллах чинь шинэ ногоо урагц гарснаас хойш хүнсний ногооны үн буурч байна. Хүнсний ногоошд маань ил задгаа талбаас гадна одоо дүүрэг хот ороод дотор чөлөөтэй худалдаа эрхлэхэд бол нийслэлийн тамгын газраас ямар нэгэн хориглох зүйл байхгүй гэдэг дээр бол одоо шийдвэр гаргасан байгаа. Цаашдаа бол өдөр экспорт нар ямар нэгэн хориг хязгаар тавихгүй засгийн газар хөдөөж чуулган гаралтай бүтээгдэхүүний экспортыг бүрэн дэмжиж ажилчлан гол тавих зурц шаардлага бол эрүүл ах уу стандартын шаардлагыг хангасан байх ёстой гэдэг энэ гол шаардлагыг тавьж ажиллаа. Хөгжлийн банкны чанаргүй зээлийн эргэн төлөлт одоогийн байдлаар нийт 514.5 тэрбум төгрөг болоод байна. Сүүлийн 2 сарын хугацаанд тус банкны төлөх ёстой үр зээл 100 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдсэн нь өмнөх сарвуудтай харьцуулахад огцон буурсан дүн юм а. Эргэн төлөлт нь удаашралтай байгаа төрийн өмчит компаниудын үрийг хувьцаа гаргах замаар төлөхөр болсон. Тухайлбал төрийн орон сууцны корпорац буюу ТОСКийн үрийг хөрөнгөөр барьцаалсан үнэтцаас гаргаж хоёр дахь зах зээлд арилжих замаар төлүүлэхээр төлөвлөсөн ч энэ ажил удаашралтай байгааг танилцууллаа. Одоо ерөнхий сайдын зүгээс төрийн өмчийн компаниудаас гадна хөгжлийн банк дээр үүссэн хувийн хвшлийнхний энэ чанаргүй зээлтэй холбоотой зээл дээр одоо хатуу арга хэмжээ авч ажиллахыг онцолж үүрэг өглөө. За тухайлбал эрэл компани болон шинэ ярмаг төслүүдийн одоо барьцаа хөрөнгөнд болон бусад одоо хэлбэрээр албагүй арга хэмжээ авч одоо барьцаа хөрөнгөнд нь алдаж урааж авах ийм одоо чиглэлүүдийг өглөөд тийм учраас одоо ойрын 1 сарын хугацаанд улам одоо чанаргүй зээлийг төлүүлэх ажлыг эрчимжүүлэх тал дээр одоо сайд нарт үүрэг өгсөн ийм шийдвэр гарлаа. Худалдаа хөгжлийн банкнаас Монгол банкд төлөх ёстой төлбөр тооцоог хийсэн байна. Тодорхойлбол Монгол банкнаас худалдаа хөгжлийн банкд олгосон 276.3 тэрбум төгрөгийн их үйлсвэр хоригдлогдсон хүү бусад авлага, за мөн алт хөтөлбөрийн хүрээнд Монгол банкнаас худалдаа хөгжлийн банкд олгосон 204 тэрбум төгрөгийн их үйлсвэр хоригдлогдсон хүү олон бусад авлагыг Эрдэнэт үйлдвэр мөн Монгол Росцефтмед компанийн 49% энгийн хувьцааг авахд зарцуулсан гэх төлбөрт суудхан тооцоогоор болжээ. Одоо Эрдэнэт үйлдвэр болон Монгол Росцефтмед компанийн 49% холбоотой үр төлбөрийг харилцан суутгах ажил үргэлжилж байна. Ингэснээр Монгол улс Эрдэнэт үйлдвэрийг 100% өмчлөх ажил урагшлалаа гэж үзэж байна. Эрт илрүүлэх үзлэг оншилгоонд энэ оны 5 дугаар сарын 1-ээс хойш улсын хэмжээнд нийтдээ 272 мянган иргэн хамрагдсан байна. Орон нутгийн иргэд аймгийн нэгдсэн эмнэлэг дээрх үзлэг оншилгоонд хамрагдах боломжийг бүрдүүлсэн байна. Тэгээс 17 насны хүүхдүүд өрхийн эмнэлэг болон сумын эрүүл мэндийн төвдөөрөө үзлэг оншилгоонд хамрагдах боломжтой юм аа. Давхарцсан тоогоор өвчллийн 136 мянган тохиолдол бүртгэгдснээс дотоод шүүрэл, тэжээлийн ба бодисын солилцооны өвчин зүрх судас, шээс бэлгийн зам, амьсгалын тогтолцооны өвчлөлүүд бүртгэгдсэн нь тэргүүлэх шалтгаан болж нийт өвчллийн 89% эзэлж байна. Харин хүүхдүүдийн хувьд амны хүндийн өвчлөл хамгийн өндөр байгаа юм байна. Өрчин сэрэл хүзлэгдэр одоо нийт хортой болон хоргүй хавдар 844 тохиолдол, сิจгтэй тохиолдол бүртгэгдсэн байгаа. За дээрэс нь энэ дээрээс яг 201 тохиолдол нь бол хортой байх магадaltaа эхний шинжилгээгээр гэсэн. Энэ маань одоо дараагийн шатлын эмнэлэг дээр очиж наривчсан шинжилгээнүүд дахиж хийлгэж одоо биопси ч юм уу одоо дарийн өндөр өртөгтэй шинжилгээнүүд хамрагдаж оншийг бол баталгаажуулдаг байна. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар төрөөс дэмжлэг үзүүлэх соёлын бүтээлч үйлдвэрлэлийн тэргүүлэх чиглэлийг батллаа. Тус чиглэлийг баталснаар эдийн засгаа олон тулгууртай болгох, соёлын үйлдвэрлэлийг эдийн засгийн эргэлтэнд оруулах боломж нэмэгдэж байна. Бидний өв соёл дээр суурилсан 6 чиглэлийг тэргүүлэх чиглэлээр тодорхойлсон. Энэхүү 6 чиглэл нь кинодуу дүрслэх урлаг, дуу хөгжим, хувцас заагвар, дижитал контент, тоглоом хөгжүүлэлт, утга зохиол, ном хэвлэмэл гэсэн энэ 6 тэргүүлэх чиглэл байгаа. Энэхүү 6 тэргүүлэх чиглэлээр бид 8 бодлого гарах хэмжээний хүрээнд хөгжүүлэхээр төлөвлөн өнөөдөр одоо засгийн газраар оруулж батлууллаа. Энэ жил баруун аймагуудад гантай өвөлжилт хүнд болох нь тодорхой байна. Ховд Увс аймгийн ихэнх сумдад өнгөрсөн 6-наас хойш бороо бага орж салхи шуурга ихтэй байжээ. За харин Өмнө говь, Дунд говь, Баян хонгор, Завхан аймгийн нутагт ч гантай малын бэлчээр тааруу гарсан. Тиймээс эртнээс өвлийн бэлтгэлээ базаахыг уриаллаа.
Энэ жилийн бороо Арангай, Өвөрхангай аймгийн хойд сумдаас наашил орсон. Баян онгор, Говьлтай аймгийн зарим сумд, Ховд, Овс, Захуу аймгийн ихэнх нутаг цагаан өвстэй гандуухан 8 сарыг золгож байна. 7-р сарын сүүлээс эхлээд өвсний сүл тасарч зуны дунд сараас намар болж өвс гандсан мал бүтэн дарга аваагүй. Малчдад отроор нүх нутаггүй хүн нөхцөл байдал үүсжээ. Одоо яг малчд бол яг дээшээ тэнгэр хол доошо газар хатуу. Нүүе тийм үү захан гантаа, говалтаа гантаа, ус гантаа, баявилгийн гантаа. Нүүгээд отор нүүдэл хийгээд тэгээд одоо хаашаа нөхье. Хадлан бэлдээ, хадлан бэлдэх одоо бас газар тариалан одоо юу гэдэг гарцсан баг болцсон. Наадмаас хойш Ховд аймагт хэд хэдэн удаа бороо орсон ч шим муутай, борооны араас халуун салхи их тавьсан. Баруун Алтайд 2010 онд 9-10 дугаар сард бороо орж хүүтрээд газар эрт хөлдөж зууд болж байлаа. Байгалийн нэрсдэл давтагдах нөхцөл байдал үүсээд байна. Тиймээс Ховд аймагт үүлийн бэлтгэлээ эртнээс бодзах уралдааныг хүртэл зарлжээ. Энэ одоо зууд болохоос өмнө нэгэнтээ тодорхой болцоод байхад нь одоо үгдэн болсныхан дараа одоо өв малчтай туслахыг л аян өрнүүлэл ханд мөнгө гуугаал одоо засгийн газраас онцгой комиссаас анхаарал мөнгө тэжээл одоо өвс тэжээл тусламж гээд ингээл бөөн зардалч хэрэгдэл болตก. Тийм болох нь нэгэнтээ болох нь ойлгомжтой болцоод байгаа юм чи өрчлөөд л жоохон анхаарах ажил хиймэр байгаа юм аа. Өмнө говь Дундгой аймгийн зарим сумд Өвөрхангай аймгийн урд талын говийн сумдууд ч хүнд нөхцөл байдалтай байна. Энэ үед малын гаралтай бүтээгдэхүүний экспортыг дэмжиж малын үнийг доктортой ойлгох талаас нь анхаарч өвс тэжээл эртнээс базаахт нь дим болох нь чухал байгааг хэлж байна. Манай аймгийн хувьд бол яг өнөөдрийн байдлаар 900 гаруй малчин өрхийн 5-600 гаруй мянган мал ингээд одоо отор нүүдлийн байдалтай явлаа. Ер нь энэ зам бол ер нь цогцсон манлайгаас бусдна буюу нийт нутгийн 95% нь гамтай л ийм л болчлоо. За дээрээс нь нэмээд энэ малын гоц халдварт өвчин шүлхээ мялцсан өвчин гарчихлаа. Ингээд одоо байдал нөхцөл бол одоо маш хүнд болчлоо. Тийм учраас аашгүй одоо энэ бүс нутг руу тав хүн анхаарах шаардлагатай байна. Дуудлах эрсдэлтэй аймаг сумдад малын үн ханш буурч өвс тэжээлийн үн өсөх магадaltaй байна. Улаанбаатар хотод бөөний үн нь 14,000 орчим төгрөгийн үнэтэй байгаа нэг уут хэвэг Ховд аймагт 23,000 орчим төгрөгөөр борлуулагдж байна. Харин малын үн доктортой биш. Ийм хонь 130-150 мянга төлөг 100 гаруй мянган төгрөгийн үнэтэй байна. Хот орчинд борлуулагдж байгаа малын үнээс 2 дахин хямд байгаа юм а. Нийслэл хотын ачаа хүлээж авах терминалууд ачаалал үүсч чингэлэг тээвэр хүлээж авах боломжгүй нөхцөл үүсээд байна. Ковидын үед хөлийн цаана хүлээгдэж байсан 9,000 орчим чингэлэг тээвэр гинтийн ачааллыг бий болгож гайлийн бараа бүтээгдэхүүн саатахад хүрчээ. Он гарсаар Улаанбаатар төмөр замын чингэлэгт тээврээр 3,500 чингэлэг тээвэр орж ирсэн гэдэг статистик тоо мэдээлэл бий. За үүний 60 орчим хувийг хуучин автомашины импорт эзэлж байгааг албаны их сурвалжууд хэлж ирсэн юм а. 2019 онд л хэд манай улсад импортоор 70,000 орчим суудлын автомашин орж ирсэн. За үүнд 418.7 сая Америк долларын хөрөнгө оруулалтыг зарцуулсан байна. Харин он гарсаар улсын хэмжээнд 46,000 орчим автомашин орж иржээ. Импортлогдож байгаа автомашинууд терминал дээр байрлаж байгаа суудлын автомашинуудыг эзлүүд нь авахгүй байгааг шалтгаалan энэ мэд маш их хэмжээний очир дараал ачаал үүснэг албаны их сурвалжууд мэдээлж ирсэн юм а. Улаанбаатар руу орохоор 700 чингэлэг. Замын үр дээр ингээд 1000 гаруй чингэлэг байж. А эднийг одоо хурдан шуурхаад татаад оруулъя гэхээр талбай хөлөө авах шинээр ачаагаа авахгүй байгаад байна. Хөлөө авах шинээр ачаагаа авахгүй. А нийт ачааны 60% нь машин байгаа учраас ачаа авахгүй. Ингээд бүгнэрд үүсэт байгаа. Энтэй холбоотойгоор хөлөө авах шинээртэй холбоотойгоор юмний одоо үн өсөж байгаа асуудал байгаа маа. Тэгэхээр төмөр зам бол тэврээ хэвэн зохион байгуулж байгаа. Банк бусууд чинь лизинг олохгүй байсан шүү дээ. Саяхнаас эхлээд олгож эхэлж байгаа шиг байна. Тэрнтэй холбоотой маш олон автомашинтай чингэлгүүд автомашины хүлэн авах нар очиж байгаа ахгүй. Хинхэн бүгднгийн нүрн гаргаад тавьчихсан ийм байдалтай байгаад байгаа. Одоо ачаатай ирэлт ирээд буцаага зөрүүлээд бид нар хоосноо ачаад ингээ явуулдаг. Гэтэл ачаатай олголтууд нь сулрахгүй байвал бид нар буцаага хоосноо явуулж чадахгүй. Түүнээс үүдэд 10 хоногийн дотор 1000 гаруй чингэлэг хуримтлагдах тохиолдол гарч ичаа гэсэн үг. Улаанбаатар өртөөний буулгалтын 42%, ачлалтын 88%-ийг чингэлэг тээвэр эзэлж байна. Тодорхойлбол хуучин машин бүхий ачаатай чингэлэг тээвэр Улаанбаатар өртөөний терминалуудад 1084,
Толгой төртөөний терминалуудад 366, амглан өртөөний терминалуудад 52 буюу нийт 1502 чиглэгт автомашин байгаа гэсэн статистик тоо мэдээлэл бий. Харин 2022 оны 7 сарын байдлаар 14510 чиглэг очиж 16549 чиглэг буулгажээ. Энэ нь өнгөрсөн онтой харьцуулахад очисон чиглэг 3564-өөр буулгасан чиглэгийн тоо 5435-аар нэмэгдсэн байна. 7 терминалуудын ачлт буулгалтын талбай байхгүй шалтгаанаар одоо өнөөдрийн байдлаар бол өртөөнд 200 гаруй чиглэг яг бэлэн буулгалтанд тавигдах боломжтой зогсож байна. Талбайн хоримтлыг чөлөөлөх зорилгоор бусад одоо чиглэг тээврт зарлагдаагүй талбайд хоосон чиглэгүүдийг хурааж тэр талбайгаас гайлын байгууллагатайгаа хамтран зөвшөөрлийг нь авч ачлт хийх ажиллагааг зохион байгуулж байна. Манай улсад импортлогдох бараа бүтээгдэхүүн жил ирэх тусам нэмэгдэж байна. Харин дээрх жишээ шиг импортоор орж ирсэн чиглэг тээврийн ачаа барааг хугацаанд авахгүй байгаа шалтгаалan замын өдөрт хөндлөхөд өнөөдрийн байдлаар 800 орчим чиглэг тээвэр нийслэл хотод орж ирч чадахгүй байна. Тиймээс энэ мэтэ тулгымцсан асуудлыг шийдвэрлэх шаардлага үүсжээ. Жижиг дунд үйлдвэрийн газраас Дэлхийн банктай хамтран уул уурхайн бус экспортыг дэмжиж олон улсад гарсан бизнесүүдийг идэвхжүүлэхээр хөтөлбөр зарласан байна. Экспортыг дэмжих хөтөлбөрийг олон нийтэд нээлттэй зарласнаас хойш 100 гаруй төсөл хүлээн авч өчигдөр 9 төсөлд 2.5 тэрбум төгрөгийн санхүүжилт олгожээ. 200 тэрбум Америк долларын үнэлгээг давсан Дэлхийн дижитал тоглоомын зах зээлд Монгол залуус өөрсдийн тоглоомоо хөгжүүлээд 4 жил болж байна. 20 гаруй Монгол инженер хөгжүүлэгчээс бүрдсэн Nomadic Beer компани өнгөрсөн хугацаанд 90 гаруй гаруцсны тоглоом хөгжүүлж олон улсад гаргаснаас хэд хэдэн хийт болж нийт хандлт нь 16 саяг давжээ. Өнөөдөр компани жижиг дунд үйлдвэрийн газраас дараагийн төслийн санхүүжилттэй амжилттай татаж Монголын анхны 3D гаруцсны тоглоомоо бүтээх боломжтой боллоо. Тоглоом дижитал бүтээгдэхүүний салбар болохоор одоо бит бүтээгдэхүүнүүдийг бодвол шууд одоо сторууд дээр тавигдаад шууд экспортыг хэл хязгааргүй экспорт хийгээ явуучих боломжтой байна. Тоглоомоос гадна бид нэр болохоор education-ийн салбар руу бас орж байгаа. Боловсролын хөтөлбөр угаасаа ирээдүйд ерөөсөө интерактив чиглэл рүү явна. Тэгэхээр бид нэр бас энэ лүү бас зориулсан бүтээгдэхүүнүүдийг бас хийгээд явж байгаа. Улс орхон түүхийн экспортоос гадна хүмүүн капитал түшгэлсэн оюуны экспортын нэн шин төсөл Монголоос гадна 1.5 тэрбум хэрэглэгчтэй хэдтийн зах зээлд хөл тавьжээ. Монгол эмэгтэй оюуны өмчөөр баталгаажсан үгцээчлэх карт цаашид Япон, Солонгос, Таиланд зэрэг орнуудад бүтээгдэхүүнээ гаргахаар болсон байна. Шинжлэх ухаан бизнес хоёр холбогдох тухай асуудал ахгүй. Одоо манай эрдэмтэд ямар нэг юм санаачлаа. Тэрийг нь альва нэг бизнес хөрөнгө оруулалт хийгээд би бүтээгдэхүүн болгоод зарах. Энэ моделийг хамгийн амжилттай хэрэгжүүлж байгаа бичил хэлбэр хэмээн да нэг ээжийн санаачлагыг Taurus компани хөрөнгө оруулалт хийгээд Vision Group компани маркетингийн хийгээд ингээд ажиллаж байгаа. За энэ бүтээгдэхүүн өөрөө маш их онцлогтой. Учраас дэлхийн зах зээл дээр яг ийм ижил төрлийн бүтээгдэхүүн байхгүй. Монголд ойж шийдсэн, үсэрсэн ийм имийг л заавал Монгол гэхгүй. Монгол хүний бодож улсан бүтээл, Монгол хүний оюуны өмч трейдмарк тэр брендийг нь эзэмшдэг энэ бүтээгдэхүүний ашиг гэдэг чинь Монголын ашиг байхгүй. Их Британий хэрэглэгчдийг зорилттой зах зээлэр сонгож, сарлагийн хөврөөр хийсэн тансаг бүтээгдэхүүнээр зах зээл танигдсан хүнлэг брэнд Европын зах зээлд нэвтрэхээр жижиг дундын сангаас мөн санхүүжилттэй татлаа. 70 гаруй сая хэрэглэгчтэй зах зээлд 19 оноос хойш бүтээгдэхүүнээ экспортлж, сарлагийн хөврийг Европын хэрэглэгчдэд эцсийн бүтээгдэхүүнээр хүргэж байгаа брэнд цаашид ноосноолуур сарлагийн хөврийн зах зээлийг кластер маягаар хөгжүүлэх шаардлага байгааг онцолж байна. Массын бүтээгдэхүүн, ижил төстэй бүтээгдэхүүнүүдээрээ үйлдвэрлээд байхын оронд эхлээд өөрийнхөө брэндийг хөгжүүлээд тухайн зах зээлийнхаа эрэлт хэрэгцээг ойлгоод за тэрнийхээ үндсэн дээр брэндээ хөгжүүлж ингэж ажиллах нь чухал байна. Гар утасны аппликейшн ноосноолуур оюуны өмчийн франчайзаас эхлээд соёлын бүтээлч үйлдвэрлэл, ажил жуулчлал тэргүүтэй Монголоос олон улсад гарч болох энэ мэт 9 төсөлд санхүүжилт олгожээ. Бизнесуд зах зээл танигдаж, борлуулалтын орлогоо авч эхэлтэл, эргэлтийн хөрөнгөөс эхлээд зээлийн батлан даалтаар хангах зэрэг төрийн бодлогыг Дэлхийн банктай хамтран хэрэгжүүлж байгааг жижиг дундын газраас мэдээллээ. Их хэмжээний зээлийг аж ахуйн нэгжүүдэд одоо танхимаар ч юм уу тийм ээ байдлаар олгоод тэд нар маань одоо маш том агуулгад төгөөд энэ нөөцөө хангацсан. За ингээд гадны зах зээл рүү гарна. Сая хилдэг бүтцэдтэй байх хэвээр. Тэр бүтц өөрөө зөвхөн экспортод чиглэсэн яаж одоо аль улсын зах зорилттой зах зээл рүү ямар бүтээгдэхүүний гарах уу гэдгийг бол илүү анхаарч ажиллах хэрэгтэй гэж харагдаж байгаа. За өнөөдөр үл жижиг дунд үйлдвэрийн газар өөрөө энэ ажлыг одоо хариуцаад одоо яг хуулийн хөвдөл хариуцах тийм одоо
ирэх үүрэг гэдэгээр байхгүй ч гэсэн үйлдвэр үйлдэгчдээ дэмжихийн тулд бол энэ хийхээ зүр харахгүй байдлаар ингээд явж байгаа. Эдийн засгийн хямралтан дээр ганцхан уулуурхаан салбраас улсын эдийн засаг нь бүхэлдээ хамааралтай ийм үед бүтээлч үйлдвэрлэл, аялал жуулчлал, мэдээллийн технологийн салбарын экспортыг дэмжих нь чухал гэдгийг шинжээчд онцолж байна. Хичээлийн шинжил эхлэлтэд зэрэгцээд хөдөө орон нутгаас суралцж байгаа оюутнуудын өмнө хамгийн их тулгамддаг асуудлын нэг бол амьдрах байр, орон сууцны асуудал. Энэ жил 35,000 гаруй хүүхэд шинээр оюутан болж байна. Тэгвэл эдгээр хүүхдүүдэд сургуулийн дотоор байр, орон сууцны хүрэлцээ ямар байгаа талаар хөндөг сэдвийнхээ хүрээнд онцолж байна. Оюутнууд хамгийн багадаа сарын 600,000-аас 900,000 төгрөгийн төрөөс төлөөд суух бололцоо хомс. Хамгийн боломжит сонголт нь дотор байр. Ихэнх ихтэй сургууль оюутны байртай ч хүрэлцээгүй байгааг оюутнууд хэллээ. Жишээ нь Монгол Улсын их сургууль нийт өөрийн харьяаны 5 дотор байртай. Жилдээ Монгол Улсын их сургууль 30,000 гаруй оюутан шинээр ордог бол нийт 5 байранд оюутан хүлээж авах хүчин чадал нь 1400. Оюутны байранд орох хүсэлт гаргасан бүх хүүхдүүдийг ангилж эхний ээлжинд алслагдсан аймаг сумдаас ирсэн 1 болон 2 дугаар курсын оюутнуудаа авдаг. 3 4 дугаар курсын Улаанбаатар хотод ирж одоо ерөнхийдөө амьдраад бас тодорхой хэмжээний байр сууцаа шийдэх ийм одоо туршлыг хурамтуулсан гэж үзээд 1-2 дугаар курсын хүүхдүүдийг бүрэн одоо хүсэлтөгсөн хүүхэд бүрийг хамруулахыг эрмэлздэг. Харин Монгол улсын боловсролын их сургуулийн хувьд оюутан хүлээж авах 6 байртай. Жилдээ 2200 гаруй оюутан дотор байранд амьдрах хүсэлт гаргадаг. Хүсэлт гаргасан бүх оюутнуудаа бүрэн хамруулдаг гэлээ. Гэхдээ эдгээр хүсэлт гаргаж байгаа оюутнууд салбар сургуулаасаа хамаараа тоон, цаанаасаа ковоттай байдаг. Өөрөөр хэлбэл нэг салбар сургуулаас дотор байранд зөвхөн 450-500 оюутан авна гэх мэтээр тоо заадаг гэсэн юм аа. Энэ жилийн хувьд бол манайх нэгдүгээр курсын оюутнуудаа өөртөө сургуулийн нэгдүгээр курсын оюутнуудаа бол ямар нэг ковоц авахгүйгээр бол авч байгаа. Эний дараа бол оюутны байрыг дүүргэлтэ харж, бусад курс буюу 2, 3, 4-р курс оюутнуудаа авахар төлөвлөд ажиллаж байгаа. Одоо өнөөдрийн байдлаар нэг 150 гаруй оюутан дотор байранд орчоод байж байна. Оюутны байрнуудын үнийг харуул Монгол улсын боловсролын их сургууль нэг оюутан 10 сараар амьдрахад 655,000 төгрөг. Бусад сургуулийн оюутан амьдрах бол 852,000. Эдгээр өрөөнүүд нь нийтийн ариун цэврийн өрөөтэй нийтийн гал тогоотой байдаг байна. Гадаад оюутны хувьд нэг жилийн 2,864,000 төгрөгийн үнэтэй. Өрөөндөө хоёулаа амьдрах боломжтой. Монгол улсын их сургуулийн хувьд засвартай өрөө 780,000 төгрөг, засваргүй өрөө 600,000, гадаад оюутан бол 2,600,000 байна. Энэ мэт сургуулиуд өөрсдийн дотор байрны үнэ тогтоодог. Энэ жил Монгол улсын их сургууль болон Монгол улсын боловсролын их сургууль дотор байрны үнэ нэмээгүй гэдгийг хэлж байна. Оюутнуудын хувьд шинэ хичээлийн жилдээ амжиж оюутны байранд орч чадахгүй бол тэдний хувьд түрээс хямд хажуу өрөө түрээслэх хамаатны давайхаас өөр сонголтгүй хэлж байгаа юм а. Орч чадахгүй бол тэгэл нийтийн байрны тэр хайгаад л тэгээ нийтийн байр алдахгүй бол одоо айл мэлт ч юм уу тий хамаатныхаа айл мэлт тэр хавцаа тэгээд л явах хэрэг та. Хотод одоо ингээд хамаатан садан байхгүй хүмүүс одоо ингээд оюутны өрөө байранд ач орч чадахгүй. Тэгээд одоо байр түрээслэн. Тэгэхээр одоо байр түрээслэн одоо төлбөр нь айгүй өндөр байгаа. Тэгээд сургуультайгаа ойрхон жиш одоо бүр хол одоо тэмх асуудал зүнд байгаа. Сургуулиудын өгч байгаа мэдээллээр бүх хүчин чадлаараа хүсэлт гаргасан бүх оюутнуудаа хамруулж чадаж байгаа гэх хариулт өгч байгаа ч бодит байдал дээр оюутны байранд орч чадаагүй байх газараа шийдэж чадахгүй маш олон оюутан байдаг гэдгийг тэдний төлөөллөлүүд хэлж байна. Жишээ нь Иргэн Бэ энэ жил 3 дугаар курсын оюутан. Өмнөх 2 жил оюутны дотор байранд амьдарсан ч энэ жил сургуулийнхаа дотор байранд орч чадаагүй. Хотод ойр татны хамаатан садан байхгүй түүний хувьд хамгийн багаар удаж хажуу өрөө түрээслэлээ гэхэд сард 300,000-аас 400,000 төгрөгийн төрөөс төлнө. Харин түүнд сар болгон тэр хэмжээний мөнгө төлөх боломж бололцоо байхгүй. Яг түүн шиг хэдэн мянган оюутан байгаа. Тиймээс цаашид оюутнуудын байх газар, амьдрах орчин дээр салбар ям анхаарах хэрэгтэй гэдг нь харагдаж байна. Энэ мэт юм сурч мэдгэхээс илүү байх газартаа илүү санаа зовдог оюутнууд олон байгаа юм а. Дараагийн мэдээгээ бид орон нутгаас бэлтгэлээ. Дархуул аймагт 6,000 орчим оюутан суралцдаг. Нийт оюутнуудын 70-80% нь өөр аймаг орон нутгаас ирж суралцдаг юм байна. За гэтэл бас л дотоор байр хүрэлцээгүй байна. Дархуул аймагт хичээлж байгаа дээд сургуулиуд дэргэдээ дотоор байртайч 200-250 оюутан хүлэн авах хүчин чадалтай. Зарим хувийн сургуулийн дотор байр 30 оюутны багтаамжтай байна. Ерөнхийдөө 4 оюутан дутмын нэг нь л дотор байранд орох боломжтой байна. Би Хөсгөлэн аймгийн Баянзүрсэнээс ирсэн. Одоо тэгээд энэ дархны анхаахан хоногийн үндэсний сургууль суралцахаар ирсэн. Энд дээд одоо оюутны байранд л байрлна гэж бодож ирсэн дээ.
хэрвээ багч чадгүй бол одоо байр түрээслэх талар бол хандах хэрэгтэй. Байр түрээслэх бас асуудалтай юм шиг хэлээ. Ер нь жоохон үнэтэй талтай байлиг. Хотоос дархан аяны руу байрны төлөв нэг үнэтэй. Шилэнгийн аймгийн хүдрээ ширлээ. Тэгэхэд одоо байрны дуруулах санаатал ирээд байж тээ. Таних мэдэх айл байхгүй. Чадахгүй бол одоо яах мэдэхгүй одоо яахаа мэдэхгүй. Би Хөвсгөл аймгийн цагаан уур суваас. Тэгээ хүүхдээ оюутан болох гээд байрны дуруулах санаатал байна. 5-6 цаг болчих واخ уу? Нилээл төр үйлсээ өдөр юм. Манай байр бол 300 хүүхдийн өчин чадалтай. Гэхдээ 200 энэ жилийн хувьд бол нэг 200 ер нь бол байранд 260-аас 70 хүүхд л ордог. Орё гэсэн хүүхдүүд ордог ер нь. Өөрийнхөө сургуулийн оюутнуудыг л авдаг. Дотор байр хүрэлцдэггүй улмаас мөн зарим оюутан тав тухтай амьдрахын тулд байр, орон сууц, хажуу өрөө түрээсэлдэг. Тэдний нэг нь 50 бат шинжилгээний технологийн их сургуулийн харьяа Дархан уул аймагт технологийн сургуулийн 3 дугаар дамжинд суралцсан. Нэг сарын 700 мянган төгрөгийн төлбөртэй том хажуу өрөө түрээсэлдэг. Амьдралын шаардлагаар цагийн ажил хийж, цалингийнхаа 70% түрээсийн төлбөрт өгдөг байна. Нэг хичээлийн хажуугаар бас ингээд нэг энэ тентгийн цагийн ажлууд бас хийгээд явхаар хичээл бас ингээд бас орхитод байх талууд бас гардаг л да. Оюутан хүүхэд ингээд ганцаараа ингээд ганц өрөө юм 2 өрөө байр түрээслээд амьдрах юм бол ер нь хэцүү юм байна л да. Ингээд найз зуудтайгаа ингээд түрээслээд ингээд хуваагаа төлөх юм бол хамаагүй амар. Хамгийн доот нь 700 мянга л ботход нэг хүүхдийн 350 мянга төгрөгийн тэргээс хардаа ингээд 3 хувааж төлнө гэхэд л 100 мянгаар ингээд хувааж төлнө гэсэн үг аахгүй. Оюутнууд дотор байрны хүрэлцээ хангалтгүй байгаа учраас өртөг өндөртэй суралцж байна. Мөн сурлагын чанарт нөлөөлж байгааг эцэг эхийн төлөөлөл хэлж байлаа. Хүн амын өргөнөөр хэрэгэлдэг хүнсний бүтээгдэхүүний 80% нь ургамлын гаралтай бүтээгдэхүүн байдаг. Мөн манай улсын 1500 гаруй аж ахуй нэгж 20-30 мянган иргэн өрх хөдөө аж ахуй салбартай хамааралтай байдаг. За тэдний хөгжил болоод ирээдүйн агроэкологийн чиглэлээр мэрэгжил эзэмшигчдийн гарт байдаг гэхэд хэлсдэггүй юм. Иймээс энэ чиглэлийн боловсон хүчнийг олноор бэлтэж чадвахчлуулах шаардлага байгааг мэрэгжилтнүүд хэлж байна. Хөдөө аж ахуй сургууль 1990 оны хүртэл бэлчээрийн тэжээлийн агрономч мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэж байсан. Социализмын үед малын бэлчээр тэжээлийн асуудал дээр бодлогоор анхаарч, намын төв хоронд тухайлж хариуцсан нарийн бичгийн дарга хүртэл байсныг хэлж байна. Харин энэ хичээлийн жилийнс эхлэн олон жилийн турш тасраад байсан уг мэрэгчлэр эсэлт авчээ. Энэ мэрэгжил бэлтгээгүйгээс болоод энэ мал аж ахуйг одоо хэрхэн тэжээлийг хэрхэн зохион байгуулах вэ? Малын бэлчээрийг зүү зөвхөстэй яаж ашиглах вэ? Энэ асуудал бүр орхигдсон. Одоо мал өсөд өгдөг бэлчээр хадлангаа яаж ашиглах нь тодорхой. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөн болоод хүнсний хангамж аюулгүй байдал хөтөлбөрийн хүрээнд хөдөө аж ахуй их сургуулиас газар тариалан ойн аж ахуй эколог газар зохион байгуулалт ландшафт архитектурын чиглэлийн шинжилгээ ухаан сургалт үйлдвэрлэл сэдвийн дор удирдлаг зохион байгууллаа. Энэ үеэр хөдөө аж ахуй их сургуулийн мэрэгжлийн үндсэнд болоод инновац шингэсэн бүтээгдэхүүнийг сурталчилж мэрэгжлийн байгууллагуудтай хамтын ажиллагаа тогтоосон юм. Манай салбарт бол хүн одоо мэрэгжилтний нөөц одоо байгаа чадамж маань сул байгаа. Гэхдээ энэ нь бол эргээд одоо сургалт явуулж байгаа их сургуулиас гадна энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхэлж байгаа компаниудтай бас шууд холбоотой. Хөдөө аж ахуйн салбарт одоо олон улсын хэмжээнд хүрсэн томоохон одоо компаниуд үйл ажиллагаа явуулаад гадны томоохон хөрөнгө оруулалтад ирэх юм бол манай хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин, ажиллах нөхцөл нь улам сайжрах хэвээр байна. Энэ хөтөлбөрүүдийг одоо үр дүнтэй хэрэгжүүлэхэд мэрэгчлээ боловсон хүчний хангамж их чухал байна. Ур чадвар их чухал байна. Тэгэхээр аж ахуй нэгжүүд маань одоо агрономч, ОО инженер, байгаль орчны мэрэгчлүүдээ одоо чадахжуулах тал дээр яаж хамтарч ажиллах уу? Мөн энэ мэрэгчлийн хангамжийг яаж сайжруулах уу? За инновацийн бүтээгдэхүүнүүдийг яаж одоо үйлдвэрлэлд нэвтрүүлж, шин технологиг үйлдвэрлэлд бий болгож, эдийн засгийн улам байгаль орчны дээлтэй технологиудыг нэвтрүүлэх тал дээр одоо үр дүнгээ өгнө гэж ингэж харж байгаа. Хөдөө аж ахуй их сургуулийн агроэкологийн сургууль газар тариалангийн салбарт мэрэгжилтэн бэлтгэж, эрдэм шинжилгээ, туршилт судалгааны ажил гүйцэтгэж ирсэн. 1997 оноос газрын харилцааны салбарт, 1999 оноос ой эколог байгаль орчны салбарт мэрэгжилтэн бэлтгэж байна. 3.2 сая одоо хүний хүнсийг бэлтгэдэг энэ салбар маань заавал эрүүл экологийн цэвэр хүнс бэлтгэх ёстой. Энэ эрүүл экологийн цэвэр хүнсийг хэн бэлтгэдэг юм бэ гэхээр нөгөө мэрэгжилтэй болсон хүн бэлтгэдэг. Мэрэгжилтэй болсон хүчин гэдэг маань хэдийд нөгөө урам хамгааллын бодис бордоо хийх үү тийм ээ хэдийд технологийн ажил явагдах уу гэдгээ хийгддэг. Тэгэд энэ мэрэгжилтэй болсон хүчний үр дүнд нөгөө гаагийн ашиг нэмэгддэг. Тухайн үед төгсөж хахад бол бид нар одоо юу гэдэг технологийн талаас гэдэг юм уу бид нар одоо гар аргаш гэдэг юм уу зохиомж шиг хийж зурцлоо хослуулдаг. Ургамлыг ямар ямар орчинд нь ямар хослол зохиомжоор нь уйлуулж болдгоо гэдэг энэ зохиомж гэсэн. Одоо бол
технологийн талтай буюу програм дээр илүү төвшөлдсөн зурцлаар илүү хийч одоо мэрэгшүүлдэг болсон байна. Тэгээ мөн програм дээрээс одоо өнгө дизайн зурцлын хослол юм уу да өгч ингэж зурцлаасна. Энэ нь илүү давс технологид инновац тал руу бас хөгдсөн байх. Одоо боломжтой аргууд нь харагдаж байна л да. Монголын газар тариалангийн шинжилх ухаан үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд олон төрлийн агрономч мэрэгчлэнүүд чухал үүрэгтэй. Тэгвэл Хөдөө аж ахуй их сургуулийн агроэкологийн сургууль өнгөрсөн 60 гаруй жилийн түүхэнд нийт 50 гаруй агрономчдыг бэлтгэн гаргасан. Үүнээс 40 орчим Монгол улсын гавьяат агрономч төрүүлж 200 гаруй эрдэмтэн бэлтгэсэн гэдгийг инновац шингэсэн бүтээгдэхүүн сурчлах өдрлөгийн үеэр онцолж байлаа. Манай улсын эмч эмнэлгийн ажилтнууд 21 аймаг 330 сумынхаа өнцөг булан бүртгүрч ажиллахад бэрхшээлтэй байдаг. Цагаагаарын эрсдэл суур амьсгал болоод саад бартаг даван туулахад хүчин чадал сайтай автомашин нь шаардлагатай юм. Өнөөдөр эрүүл мэндийн яам Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Мозо төрийн бус байгууллага хамтраад 330 сумын түргэн тусламжийн машины шинчилэлт хийхээр хамтарч гар юусыг зурлаа. Сум аймагаас 200-300 км зайтай нутгалж байгаа иргэдэд эрүүл мэндийн тусламжийг цаг тухай бүрт хүргэхэд машин техник сайн байх хэрэгтэй. Гэтэл хөдөөгийн зарим суманд эмнэлгийн тэрэг хуучирсан байх нь бий. Тиймээс бүх сумдын түргэн тусламжийн машинд парк шинжилэл хийхээр болж энэ гар юусхийг зурж байна. Бүт машины түргэн тусламжийн парк шинжилэлт бас маш том тулгымцсан асуудлын нэг байдаг. За яг хэдийн улсын төсөвт одоо тодорхой хэмжээний төсөв тавигддаг ч гэсэн энэ 30 сумын энэ түргэн тусламжийн автомашиныг бас шинчилнэ гэдэг бас төвөгтэй бас ялцгүй энэ хэрэгцээ шаардлага байдаг. Энэ шинчиллийн ажил төрийн оролцоо байхгүй үндэсний компани санаачлахаар нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байна. Аслагдсан сум орон нутгийн эмчнэр Монголд үйлдвэрлэсэн Мозо X дунд доврын суудлын автомашинаар унаага сэлгэх юм а. Энэ машиныг одоо эрүүл мэндийн салбартаа яан зэрэг ашиг нэмэхгүйгээр улсаас төсвийн мөнгө харахгүйгээр гадаадын албаасны зээл авахгүйгээр одоо дотоодын хандив тусламж бизнес эрхлэгч компаниуд хувь хүмүүс энэ дэмжлэгээр одоо энэ машиныг өртгөөр нь 330 суманда 2 жилийн хугацаанд ингэж хөргөж өгье. Тэгээ нэгэнт одоо компани зүгээс бол энэ 2 жилийн хугацаанд нь одоо бүх 100 орчим км мө 5 жилийн хугацаанд нь бүх одоо явах үед ангид нь баталгаа гаргаж өгч байгаа учраас бидний хувьд бас ташаашаалтаа тэгэхээр үндэсний үйлдвэрлэгчийг үндэсний олон нийтийн хэрэгдлийг бол үйлдвэрлэлээс үргэхэд авах дэмжиж, эрүүл мэндийн салбарыг мөн бас дэмжиж, тэнд одоо ямар асуудал тулгарч байгаа вэ? Ямар асуудлыг шийдвэрлүүлж цохилтой вэ гэдгийн талаас бид контент хийж ингэж хамтарч оролцох юм. Тэгээ энэний үр шимийг бол одоо мэдээж иргэд амсна. За дээр нь одоо үндэсний үйлдвэрлэгч буюу одоо энэ Монгол улсад одоо автомашин өгсөрч үйлдвэрлж байгаа энэ үйлдвэрлэл бас дэмжиж байгаа нэг том алхам болж байгаа гэж ойлгочлаа. Бүх сумдыг 2 жилийн хугацаанд шинэ машинаар ханган мөн авто үйлчилгээнд баталгаа гаргаж засварыг нь цаг тухай үед нь хийж өгөх юм байна. Би та бүхэн өнөөдөр эх оронтолж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Одоо гадаад мэдээг хүргэе. Эхлээд орчуулагч редактор Пүрэв Долгорын өнөөдөр үзүүлэх хэрэгэлтгсэн мэдээллийн хураангуйтай танилцсан уу. Нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөл Запорожийн атом зэрэглэл станцыг тойрсон асуудлаар шуурхай хуралдлаа. Украин дахь Орсын цэргийн дайралтууд хэрчимжиж болзошгүй. Канад, Герман улсууд хооронд хүчтөрөгч нийлүүлэлт гэрээ байгуулагдаж байна. Европ сүүлийн 500 жилд үзэгдээгүй гантай зам болж байна. Одоо эдгээр мэдээний дэлгэрэнгүй хүргэе. Өчтөр орой нэгдсэн улсын байгууллагын аюулгүй зөвлөл шуурхай хуралдаж, зүүн өмнөд Украин дахь Орсын хяналтанд байгаа Запорожийн атом зэрэглэл станцын нөхцөл байдлыг хэлэлцсэн байна. Энэ үеэр Орс Украины төлөөлөгчд тус станц руу болон эргэн тойрныг буудажгаад хайрцан бие буруутсан мэдгдлүүд хэжээ. Аюулгүй зөвлөлийн хуралдааныг Орсын хүсэлтээр зарлан хуралдуулж байгаа мэнэ. Энэ сарын эхнээс Запорожийн атом зэрэглэл станцын ойр орчмыг буудах болсноос цөмийн гамшиг сүрлийн аюул өснө нэмэгдээд байна. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргаын улс төр энхий асуудал эрхэлсэн орлогч Росмари Ди Карло хуралдаан дээр хэлсэн үгэндээ өдөр бүр шахам энэ станцын эргэн тойронд буудалт болсон тухай төвшөрт тавтуулсан мэдээ ирж байна гэд ийм байдал үргэлжсээр байвал цөмийн гамшиг нүүрлэж болзошгүй гэдгийг онцолжээ. Улмаар тус станцад олон улсын атомын эрчим хүчний агентлагийн шинжээчдийн багийг нэн даруй аюул эрсдэл болон саадгүйгээр нэвтрүүлж байдалтай газар дээр нь танилцах боломжоор хангахыг Орос, Украиний талуудад уриаллаа.
Нэгдсэн улсын байгууллагад суугаа Оросын байнгын төлөөлөгч Василий Небензэйн үер Украины цэргүүд өөрсдөө энэ станц руу буудаж байгаа гэдэг Москвагийн байр суурийг давтан илэрхийлсэн байна. Мөн Америкийн нэгдсэн улсаас Украинд нийлүүлсэн зэвсгийг ашиглан ийхүү буудаж байгаа гэдгийг тэр өмнө дурджээ. Нэгдсэн улсын байгууллагад суугаа Украины байнгын төлөөлөгч Сергей Кислица дээрх Оросын мэдгэлийг үгүйсгээд тус улсыг өөрийн үйлдсэн өдөө хатгалаа, өөрийн үйлдсэн террорист үйл ажиллагааг хэлцүүлэхээр нэгдсэн улсын байгууллагын айлгын зөвлөлийг зарлан хуралдуулж ирээ цэргүү ажиллаж байгааг буруутгасан байна. Үүний зэрэгцээ Москва, Киевийн аль аль нь олон улсын атом эрчимчний агентлагын шинжээчдийн үзлэг шалгалтыг хийх нь төлөө байгаагаа илэрхийлжээ. Одоо талууд шинжээчдийн багийг хаагуур ямар маршрутаар тээвэрлэх болоод бусад нарийн шир асуудлуудаар тохирцоон төрхийг хүлээх үлдэж байна. Энэ талын яриа хэлцээний үр дүнгээс хамааран шинжээчдийг ойрын хэд өдөрт багтаан илгээх бодолтой байгаа олон улсын атомын эрчимчны агентлагийн тэргүүн Мариано Гросси өчтөр мөн мэдгэдэжээ. Өнгөрөгч амралтын өдрүүдэд болсон буудлуудын улмаас Запорожье атом цэцгэлгээ станцын лаборатори, химийн болон бусад дэд бүтцэд гэмтэл учирсан талаар Украины тал мэдээлсэн. Мөн даваа гарагт болсон буудлын улмаас ойролцоох дулааны цэцгэлгээ станцын дэд станцуудад гэмтэл гарч Запорожийн атомын цэцгэлгээ станцад хэдэн цагийн турш тог тасарсан байна. Гэхдээ өдөрт нь эргээд хэвийн ажиллагаанд нь оруулж чадсан гэсэн мэдээтэй байна. За өнөөдөр Украин улс хуучин зөв толгойд улсаас тусгаар тогтносны 31 жилийн ой тохиож байгаа. Үүнээс гадна Украин дах цэрэг дайны ажиллагаа эхэлсээр өнөөдөр яг 6 сар болж байна. Эдгээртэй холбоотойгоор өнөөдөр Оросын талаас дайралтаа идэвхжүүлж болзошгүй гэж үзэж байгаа ерөнхийлөгч Зеленский иргэдтэй сонор сэрэмжтэй байхыг сануулсан байна. Украины ерөнхийлөгч Владимир Зеленский өчигдөр хэлсэн мэдээлэлдээ өнөөдрийг украинчуудад төдийгүй дайсных нь хувьд чухал өдөр гэдгийг тэмдэглээд энэ өдрөөр Оросын талаас илүү ширүүн төрмөгийн хадлага дайралтад үлдэж болзошгүй гэдгийг сэрэмжлүүлж хүмүүсийг илүү сонор сэрэмжтэй байхыг сануулжээ. Үүнээс гадна Украины ерөнхийлөгчийн зөвлөх Михайло Подоляк өчигдөр Хенечкэд өгсөн ярилцлагада улс нь Оросын цэргүүдэд эзлэгдээд байгаа газруудад түүний дотор өмнөд Украин дах Кремль хойгогч ус буцааж авах давшилтаа эхлүүлэхэд бэлэн байгааг цохон тэмдэглэсэн байна. Украин улсын олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн хил хязгаарыг сэргээхийг энэ давшилтаар зориг холно гэдгийг Подоляк мөн тэмдэглээд үүний тулд илүү их зэвсэг нийлүүлэхийг уриалсан байна. Тэгвэл Кремль хойгийг Украины мэдэлд буцаахан зүйтэй гэдэг байр суурийг Туркийн ерөнхийлөгчийн төлөөлөгч Ибрахим Калин өчигдөр CNN-д ярьсан өгт мөн илэрхийлжээ. Орос албаны улс Кремльг нэгтгэн авсан нь хууль бус. Үүн дээр Турк улсын байр суурь 2014 оноос хойш өөрчлөгдөөгүй гэж тэрээр ярьсныг Туркийн TRT телевиз мөн дамжууллаа. Мөн энэ нөхцөл Орос Украины хооронд байгуулагдах альва хэлцээрийн суурь үндэс болох учиртай гэдгийг тэрээр тэмдэглэжээ. Өчигдөр мөн Туркийн ерөнхийлөгч Режеп Тайп Эрдоган Кремльг үндсэн харьяаны Украины улсад буцаах нь олон улсын хууль эрх зүйнд зайлшгүй нөхцөл шаардлага гэж мэдгдсэнийг ТАСС мөн уламжилсан байна. 2014 оны 3 сарын 11-нд Кремль болон Севастополь хот тусгаар тогтнолын тунхаг батлсан байдаг. Үүнээс 5 хоногийн дараа 3 сарын 16-ны өдөр бүх нийтийн санал хураалт явуулснаар Кремлийн ард иргэдийн 96.77%, Севастополь хотын иргэдийн 95.6% нь Украинаас салж, Орос албаны улсад нэгдэх санал өгсөн байдаг. Улмаар Оросын ерөнхийлөгч Владимир Путин 2014 оны 3 сарын 18-ны өдөр Кремльг Орос албаны улсын бүрэлдэхүүнд оруулах тухай гэрээнд гар үсэг зурсан. Украины эрх баригчид харин Кремльг өөрийн улсын нэг хэсэг төр эзлэгдсэн газар нутаг гэж үздэг. Харин Оросын эрх баригчид Кремльийн иргэдийг ардчилсан замаар олон улсын хууль тогтоомж болоод нэгдсэн улсын байгуулгын дүрмийн дагуу Орос албаны улстай нэгдэх санал өгсөн гэж мэдэгддэг юм. Герман, Канада улсуудын хооронд өчигдөр улс төрөгч хангар нийлүүлэх шинэ хэлцэл байгуулагдсан байна. Улс төрөгчийн нийлүүлэлтийг ойрын 3 жил багтаан эхлүүлэхээр тусгасан энэ хэлцлийг байгуулсан нь Европын Оросын нефт болон байгалийн хинээс хамааралтай байдлыг бууруулахад нэг чухал алхам ба гэж тооцогдож байна. Атлантын далайг дамнуулан улс төрөгч нийлүүлэлтийн сүлжээ бий болох энэ хэлцээрт Германы канцлер Олаф Шольц, Канадын ерөнхий сайд Жастин Трюдо нар өчигдөр Канадын Ньюфаундленд мужид гар үсэг зурсан байна. Энэ хүрээнд Канадын нэг компани экспортод гаргах улс төрөгч болон амиакийг салхины эрчим хүч ашиглаж байгальд ээлтэй аргаар үйлдвэрлэх юм байна. Орос Украины дайны нөлөөгөөр Оросоос Герман болон Европын бусад улс руу гаргадаг байгалийн хий нефтийн нийлүүлэлт эрс багасантай холбоотойгоор инфляц хөргөгдсөн хүндрэлтэй нөхцөл улс орнуудад үүсэт байгаа. Улмаар улс төрөгчийг Оросын эрчим хүчний түүхий эдэс хараат байдлаа бууруулах төлөвлөгөөнийх нь нэг чухал бүрдэл хэсгээ гэж Европ дахинд үзэж байна. Эрэлт байгаа гэдэг нь ямар ч эргэлзээгүй, эрчим хүчний аюулгүй байдлын тухайд ч гэсэн хэрэгцээ шаардлага хэдийнэ тулгараад байгаа нь ойлгомжтой. Оросын түрэмгийлэн нөхцөлд Канада улс Европын холбоотнуудад тэр дундаа Герман улсыг дэмжих нь дамжиггүй юмаа гэж Канадын ерөнхий сайд Трюдо энэ үеэр мэдгджээ.
Оросоос орж ирэх нийлүүлэлт нь багаснаар Европ даяар байгалийн хийн үн түүхэнд байгаагүйгээр нэмэгдэж дагаад бусад бараа бүтээгдэхүүний үнийн хөргөлтөө үзж Европын эдийн засаг бүхэлдээ уналтанд орох аюул нүрэлээд байгаа. Мөн эрх өвлийг давах хэмжээний нөөцтэй байх шаардлагаас үүдэн Герман болон бусад улсад хийн хэрэглээгээ хязгаарлах харгамж авч эхлэх байгаа юм. Мөн энэ үеэр Канадын засгийн газар Германы автомашин үйлдвэрлэгч Volkswagen, Mercedes-Benz зэрэг компаниудтай цахилгаан машины зай хураагаар ташиглагддаг түүхий эдийг Канадаас татах тусгай гэрээ хэлцэл мөн байгуулсан байна. Энэ тухайлбал Канадын кобальт, бал чулуу, никел, литий зэрэг элементүүдийг авах тохиролцоонд хүрсэн юм байна. За, Европ төвийн хэмжээнд сүүлийн 5 жилд үзэгдээгүй ган гашиг тохиолдож байдал цаашид бүрч муудаж мэтгэр байгааг мэрэгчлэнүүд анхааруллаа. Европын комиссийн нэгдсэн судалгааны төвөөс ийм төлөв таамаг бүхий илтгэл танилцуулжээ. Эндээс үзвэл Европын нийт нутаг дэвсгэрийн 47% нь нэлээд хэмжээний гантай байгаа юм. Европын комиссийн төлөөлөгч Йонас Барке өчтөр Брюссель төвлөлийнхэн дэнд талаар мэдээлэл хийх үедээ Европ төвийн нийт газар нутгийн 60 гаруй хувьд нь ган гачгийн байдалтай байгаа нь ургацад ихээхэн таагүй нөлөөлөхөр байгааг анхааруулсан байна. Мөн ТВ-ийн газар нутгийн дахиад 17% нь бүрэн хатаж гандах аюулд орж мод ургамлууд аврагдах найдлаггүй шахан болсон гэж үзжээ. Итали, Испан, Португал, Франц, Герман, Их Британь, Унгар зэрэг нэлээд олон улсад байдал онцгой хүнд болоод байна. Хэд хэдэн бүс нутаг нь ган гачгийн аюулд орсныг аль бисаар зарлаад байгаа Их Британь гэхэд эрт намарших төлөв оржээ. Европын өмнөд бүсүүдэд агам халуун цагаагаар дахиад хэдэн сараар үргэлжилж болзошгүй байгаас ойн төмөр гарах эрсдэл эрс нэмэгдэж ургацад мөн сөргөөр нөлөөлж байна. Өмнөх 5 жилийн дунд ч үзүүлэлтэд харьцуулахад Эрдэнэшийн ургац 16%, шар буурцгийнх 15%, наран цэцгийнх 12%, тус тус буурах төлөйг Европын албаны шинжээчд мөн гаргасан байна. Үүгээр навж үзэхэд энэ удаагийн ган гачиг сүүлийн 500 жилд үзэгдээгүй өргөн цараар өнөх гэж дүгнэх үндэс бүрдэж байгааг мөн илтгэлд өгүүлжээ. Европыг нөмөрсөн их халууны улмаас Европын холбооны орнууд даяар усан хангамжид мөн ойр тосорт үзэгдээгүй ачаал үүсээд байгаа мэн. Экологчдын өгж байгаа мэдээллээр Европын бараг бүх гол их баг хэмжээгээр усан татарсан. Герман дэхэд Рейн мөрний усны түвшин эрс багасч мөрний их болон дунд хэсэгт усан тээвэр зогсох хэмжээнд хүрчээ. Энэ нь Германы дотоодын нийт бүтээгдэхүүний жилийн үзүүлэлтэд сөргөөр нөлөөлөхийг шинжээчд анхааруулж байна. Мөн Дунай мөрний усны түвшин сүүлийн 100 жилд үзэгдээгүй хэмжээнд хүрч буурад байна. Гол мөрний ус татарснаар усан тээврээс гадна эрчим хүч үйлдвэрлэлд мөн хүнд цохилт болж байна. Тухайлбал Европын усан цахилгаан станцуудын цахилгаан үйлдвэрлэл 20% унсан дүнтэйгээр дээрх илтгэлд тэмдэглэсэн байна. Мөн ой хээрийн төмрийн тоошрсноос ургацын байдал ихээхэн таагүй нөлөөлж байна. Ерөнхийдөө Европын олон орнд энэ жил хураашилт ихтэй байсан ч энэ 8-р сар гарсаар байдал нэг хүнд болжээ. Үүний зэрэгцээ газрын дундад тэнгис хавийн бүс нутагт хэд талуун цагаагаар энэ оны 11 сарыг хүртэл үргэлжлэхийг экологчд мөн анхааруулж байгаа юм байна. Олон улсын зарим үйл явдлаас өрвлээ. За, мэдээлэл өгсөнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөл цагаагаарын мэдээлэлтэй танилцсан уу? Арам дэргүй зөвшөөрлөө. Хөтөлбөрийнхэн тариалагчдаа анхааруулах мэдээллийг хүргэе. За, 25-наас 26 жилчгч нь газар тариалангийн бус нутгаар хөрсөн дээр зочирх өдөрч болзошгүй байгааг онцгойлон анхааруулъя. Одоо нэгэн шинэ маргааш төрийн цагийн гарын мэдээллийг танилцуулъя. За, өнөө маргааш өвлийн маасны хувьд бол ихэх нутгаараа солигдмал уултай байна. За, хурдан тусны хувьд бол төвийн аймагуд нутгийн зарим газар, за, зүүн аймагуд нутгийн хойд хэсгэрээ, за, маргааш төртөө бол төвийн аймагуд нутгийн зүүн хэсэг, за, зүүн аймагуд нутгийн зарим газараараа бороо орно. За, бус нутгаараа авалт бороо орохгүй. Салны хурд болоод чиглэлийн хувьд авч үзвэл ихэх нутгаар баруун хойноос секундэд 6-аас 11 метр хүрч салхилна. За, гэхдээ нутгийн зарим газраар салхи секундэд 14-аас 16 метр хүрч чирүүлж орж ирэхийг анхааруулъя. За, агарын температур хувьд бол өмнөх өдрөөс харьцуулахад за шөндөө бол бага зэрэг сэрүүлсэн. За, өдөртөө бол эсэргээрээ 3-аас 5 градус дулаар сэнгэн үзүүлэлтэд орж ирж байгаа. За, гоён бүс нутгийн өмнөдсөг орчимдоо бол шөнөдөө 10-15 градус дулаан, өдөртөө 24-29 градус дулаан байна. За, Алтай ангаа өсгөлийн улах нутаг, Завхан голын хүрэн бэлчэр орчимд бол шөнөдөө 2-7 градус хүйтэн хонож, өдөртөө бол 10-15 градус дулаан. За, Хэнтийн улах нутаг туул тэрэлж, Зархиутаа гол мөрний савгазар орчимдоо шөнөдөө 1 градус хүйтнээс 4 градус дулаан, өдөртөө 10-15 градус дулаан байхвал, за, бусад нутагт шөнөдөө 4-9 градус дулаан, өдөртөө 17-22 градус дулаан махна. Урсгалын нийт нутгийн цагаар мэдээллийг дэлгэцнээс хүлээн авч үзье. Үлгэж хөндөө 7 өдөртөө 22 градус дулаан, ус улаан гом шөндөө 7 өдөртөө 22 градус дулаан. Ховдод шөндөө 7 өдөртөө 22 градус дулаан, Алтай шөндөө 2 өдөртөө 17 градус дулаан. Захын улаастай шөндөө 3 өдөртөө 18 градус дулаан,
тасан цангилч хүмүүд градус орчим өдөртөө 17 градус тулаан, баян хонгорч хүмүүд 6 өдөртөө 20 градус тулаан, хөвсгөл мөрөн хүмүүд 4 өдөртөө 18 градус тулаан, хөвсгөл хатгалч хүмүүд градус орчим өдөртөө 14 градус тулаан, мар хангай цэцэрлэг хүмүүд 4 өдөртөө 17 градус тулаан, хар оринч хүмүүд 5 өдөртөө 18 градус тулаан, арва хэрч хүмүүд 6 өдөртөө 17 градус тулаан, булган хүмүүд 4 өдөртөө 16 градус тулаан, дархан хүмүүд 6 өдөртөө 17 градус тулаан, Эрдэнэтэд чөндөө 5 өдөртөө 14 градус тулаан, Чойрт чөндөө 5 өдөртөө 16 градус тулаан, Сүхбаатар чөндөө 6 өдөртөө 18 градус тулаан, Зүүн Хараад чөндөө 6 өдөртөө 16 градус тулаан, Зүүн Мадад чөндөө 3 өдөртөө 12 градус тулаан, Багнуурд чөндөө 2 өдөртөө 12 градус тулаан, Чингис чөндөө 4 өдөртөө 16 градус тулаан, Баруун Өвтөд чөндөө 5 өдөртөө 17 градус тулаан, Чой Болсон чөндөө 5 өдөртөө 15 градус тулаан, Мандалгад чөндөө 6 өдөртөө 19 градус тулаан, Өмнө говь далан залхад шөндөө 10 өдөртөө 23 градус тулаан, Хам Богдод шөндөө 12 өдөртөө 25 градус тулаан, Сайн Шондод шөндөө 10 өдөртөө 23 градус тулаан, Замын Үдэд шөндөө 9 өдөртөө 23 градус тулаан, Улаанбаатар хотод шөндөө 3 өдөртөө 13 градус тулаан. Урагшлуулсан Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цай агарын төлөв мэдээллийг танилцуулъя. За Бөрөг хорогт шөндөө өвчлөж 3 градус тулаан, өдөртөө өвчлөж 13 градус тулаан байна. За Баасан болон Бэм гарагт шөндөө багавтар уултай 1-5 градус тулаан, за өдөртөө мөн багавтар уултай байж 16-20 градус тулаан байна. За Ним болон Эрхтэл хоногийн даваа гарагт шөндөө бороор 7-9 градус тулаан, за өдөртөө мөн бороор нь 14-17 градус тулаан махна. Үзэгч та бүхэн цагийн агарын мэдээллийг танилцууллаа. Монголын мэдээ сөвөг цагийн үр хөтөлбөрийнхөө 5 гаригийн дугаарыг танилцууллаа.